Сүүлийн хэдэн жил тодорхой бэлэн мөнгөний супер азтан одоос 3 хоногийн өмнө за нэм өртгийн албан татварын суглаагаар тодорсон үзэгч та бүхэн мэдэж байгаа. Ямар ч шимтгэлгүйгээр бүтнээр нь шагналаа авах боломжтой тухайн иргэн маань за 260-241 эрд дугаарын суглааны дугаартай хүн байгаа юм а. Гэтэл одоогор хэн гэдэг хүн энэ хүн шагналыг авах нь тодорхой болоог нь олон нийтэд хүлээлт үүсгэсэн асуудал болоод байгаа юм. За бид тухайн суглааны дугаартай хэрэглэгч өөрчлөлсөн амглангийн оргил худалдааны төв дээр очисон юм а. Тэр нөхцөл сурч групп яг одоо амгланд байрлах оргил худалдааны төвийн гадаа ирээдвэн тэгэхээр эндээс оргил супермаркетаас худалдан авалт хийсэн нэгэн хэрэглэгч маань за нэм өртгийн албан татварын тухай хууль зааснаар бол суглааны төхөрлийн супер азтан болж 400 сая төгрөгийг хойцсныг үзэж таах мэдчихэж байгаа. За тэгэхээр албаны хүмүүсийн мэдээлж байгаагаар бол 400 сая төгрөгийг хойцсон иргэн одоогор хэн гэдэг нь тодорхой биш байгаа. За энэ хүн нь журмын заасан хугацаанд бол 30 хоногийн дотор ямар ч юм энэ хүү баримтаа бүртгүүлэх юм уу эсвэл татварын ерхий газар дээр авч очиноор за энэ суглааны мөнгөнд дүн болоо итгэчих тос хүнийх болох юм боломжтой байгаа юм. За одоогор бол 2-3 хоногийн хугацаанд ямар ч үсэн хэн тодорхой байгаа талаар бол олон нийтийн сүлжээнд болоод хэвлэл мэдээлүүдээр ил гарч ирээг байна. За бид өвхөн оргил худалдааны төв дээр ирээд за тухайн худалдаа авалт хийсэн цагтаа тулгаад камерын шүүлт юм уу ямар нэгэн байдлаар тэр хүний дүр төрхийг харуулж одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр тухайн хүнд мэдээлэл хүргэх зорилготой иймэрхүү зүйлийг танайхаас их боломжгүй гэсэн боловч за энэ дотроос өгж байгаа хариултаар бол төрчгийн зүгээс ямар нэгэн шийдвэрийг удирдлагуудад хэлээгүй учраас за одоогор тийм зүйл бол хийгдэг байх гэдэг хариултыг бидэнд өгч өгсөн юм а. Оргил худалдааны төвийн ажилтнуудын хэлж байгаагаар удирдлагуудаас нь камер шүүгээд худалдан авалт хийсэн цагаар нь шүүгээд тодорхой болгох гэх даалгавар ирээгүйг нь за тэгэхээр энэ хүн мөнгийг эзэнт нь олгох ёстой төрөнхөн маань тухайн худалдан авалт явагдсан оргил худалдааны төвийн удирдлагуудад хандаж камер шүүж тухайн иргэний тодорхой болох сонирхол байхгүй байгаа бололтой гэдэг хардлт олон нийтийн дунд төрөх болжээ. Үүнхээр суглааны төхөөрлийг тухайн эзэнт өгөх сонирхолтой байгаа бол за мэрэгчлэнүүдэд ашиглаж тодорхой болгоход ямар ч асуудал байхгүй байх байсан гэх сэтгэлд хөөрсөр байгаа юм а. Ямар ч тач азтны суглааны дугаар олон дэл болоод 3 оноож явахад одоогор мэдгдсэн зүйл огт алга байна.